Hello guys. Өнөөдрийнхөө бичлэгээр миний чинь аккаунтыг 60 шаргал орлоо. Тэгээд манийхаа видеос хэсэг дээр би ганцхан ийм хийцэн байгаа за юу. Тэгэд энэ бичлэг дээр маань ингээд Hello guys. Коммент хэсэг дээр маань guys аккаунтынхаа нэр болон password ыг бичээрэй за юу. Password ыг бичээд password ыг над руу бичээрэй. Password ыгаа над руу бичээрэй за юу. Тэгээд над дээр дарж байгаад чат дээр маань нэр болон чат биш ээ password оо бичээрэй. Тэгээд тэрий чинь энэ чинь ингээд YouTube дээр ингээд сонирхож үзээд баян хүн гээд Blox Fruits дээр баян аккаунттай хүн ингээд аккаунтаа өгнө шүү за юу. Тэгээд тэр аккаунтаар чинь би ингээд YouTube дээрээ ингээд сонирхно ингээд бичлэг хийн YouTube дээр тэр аккаунтаар чинь одоо хэр аймар ферм зэрэм тий level мэвэл жимсээ чи харна. Тэгээд ман чинь бас жимс тардаг бичлэг хийн. Ингээд хүмүүс болгон аккаунтынхаар ингээд бүх хүмүүсийн аккаунтынхаар ингээд намайг үздэг бүх хүмүүсийн аккаунтынхаар ингээд юу юм жимс дарна. Жимс дараад өөрт нь байгаа fruit унчвал хүмүүст зүгээр хаяад өгчихнө, байхгүй fruit унчвал өөрөө доорлно. За юу. Тэгээд аккаунтаа над руу өгөөр коммент хэсэг дээр биччихвээ та нар. Коммент хэсэг дээр биччихвэл хүмүүс та нарын аккаунтыг чи авчихсан шүү. За юу..